Дондорын жоохон импрэтц. За. Замд ханаар хүмүүс үзэгчтэй тав хүн дээр оройн мэндийг хүргэе. WhatsApp нэвтрүүлгээ ээлжид нэгэн дугаар эхлэхэд билэн болсон байна. Тав хүнтэйгэн өдөш болгон уулзаж, энэ хүү нэвтрүүлгээрээ дамжуулан уран бүтээлчдийн уран бүтээл дурлсан сэтгэлийг уудлан эрхэм үзэгчтэйгээ хуваалцдагтаа туйлах баярлж авдаг. Энэ бол миний ховор сайхан аз жаргалтай аз завшаантай тавилан. Өнөөдрийн манд дугаарын эрхэм үндтэй зочныг та бүхэн эхнийхэн тэр сайхан Онжав гэдэг дугаар танилаа мэдлээ. Тэгэхээр өнөөдрийн зочин бол онцлог зочин. Тэгээд би телевизийн салбарт ажиллаад ажиллаж байх явцдаа яг өөртөг ижил нэртэй үнтэйрээс ярилцж байгаа юм байна. Оо. Вау. Юниверсиг гэж тооцов. Тэгээ юниверсиг. Тэгэхээр үзэгчдээ өнөөдөр та бүхнийхээ өмнө би эрхэм залуу уран бүтээлч хан тулга амдаагаан урьж оролцуулж байна. Урилгын минь хүлээвч хүрэлцэн ирсэнд маш их баярлаа. Зүрх сэтгэлээ мөрөөдөл болсон. Зүрдэшгүй чамдаа би Çamba bir harita
энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлаа. Нэг дөрвөн өрсөнд баярлаа. За. Бас тантай ингэж бас тий. Амдыг би одоо юу гэж танилцуулах вэ? За, дуучин. Энэ бол ерөнхийдөө одоо мас одоо ган тулгыг дуучин гэдгээр нь мэднэ. А, дээрэс нь одоо аяц зохиогч. А, ганц нэг зохиос юм байна. Тэгэхээр энийг бол хэлхэн зүйтэй. А, тэгэд хөгжимч юм. Гитарч юм, тий. Гэх мэдчлэн өшөө бас амда сонь сайхан юу байна? Узап мэд мэдээ. Узап. За, баярлаа. Үзэгчтэй орой мэндийг өргөн дэвшүүлээ. Ган тулга нь байна. Бүгдээрээ сайн хамгаалж байгаа зү гэдэг нэг алдарт юм тий. Ойр тэгэлх одоо сайхан байна уу? Он гараад баггүй хугацаа өнгөрлөө. Өнгөрсөн онд хийсэн ганц нэг ажлаа үргэлжлүүлж хийх гээд төлөвлөөд төслөө бичсэн, эхэлсэн явж байна. Тэгээ 2021 он гарангуут одоо Хүмүүд киноны дуу баярлаа гэдэг дуугаас дахин сэргээж студид бичиж бас баггүй байна. 21 оноо шинэ дуугаар ухтлаа. За тэгэл дараагийн ажилдаа орох гол ингээл яваа л байна да. Он гарснаас хойш ирнэ. Ардовны хасэтгэлд сайныг юрөх юрөл бүхэнд чин баярлаа ан наадтаа алдаж онхыг тэнцүүлсэнд чин баярлаа. За тэгэхээр хэд хоногийн өмнө Эрсэргийн баяр зөвсөгтөвчнө 100 жил боллоо. Тэгээ үүнийг ухтаад одоо би харсан л да Facebook-ээр би баяр цингэл тэгээ таад нэг онжав гэд саяны дууг бас дуулсан байсан. Их хормын хамгалан ба Эрсэргүү алхаа маш их хормын хамгалан усгүй чиний хадуунай зүрхэндээ шин зорилгоо хадгалж аюулд үхнийг сүрсөө нар мандах цуг ахын аз жаргалтай амьдрал минь мархаши огтон. Ер нь энэ мэдчилэн би бол өөрөө чинь Facebook-ийн дагагч. Тий, би Facebook-ийн айхтар хэрэглэгч биш л дээ. Тэгэхээр хэрэгтэй шаардлагатай өөр таалагдсан зүйлсийг бусадтай хуваалцаж шеэрлдэг нэг юм хүн. А тэрнээс өөр ямар нэгэн утгагүй нэг пост чаад нэг юм одоо зург хөрөг оруулаад эсвэл ингээд янз бүрийн юмдаа нэг айхтар комент чаад ингээд байдаггүй. Ерөөсөө тэр тал дээр бол нэг хойрох үнэл тэ. Тэгэд яг тэрийг үзчихэд би бас бодож ирсэн. Ер нь манай энэ гант тулг амьдаа маань одоо яг ийм одоо чиглэлийн дуу хоорыг их их ер нь их тийм эх оронч сэтгэлтэй залуу юм да гэж бодож бахархаж байсан. Үндэсний телевизийн бас нэг кино онцгой байдлах нэг кино уран бүтээл дээр гантлаг маань бас өөрөө ажилласан байгаа тийм ээ. Тэгэхээр энэ мэдчилэн зүйлсээс эхлэе. Эх орон чиний юу н хаана байдг вэ? Эх орны эх орны тухайд чиний бодол сэтгэлээр нэвтрүүлгээ эхлэе л дээ тийм ээ. Баярлаа. За тэгээд тэр өдөр бидэд бас нэг өөр ажиллаар цуглаад. Тэгээл яалчгүй ингээл юм юм хийгээд сууж байгаа л мишлэг мишлэгээ дуусгах гэж байсан чинь хүүш одоо баяр болох гэж байна шүү дээ. Яаж энэ хийж ийнэ гэл. Тэг яаж яах нөө баяр цэнгэлийн төрсөн өдөр нь яг тэр өдөр 18-нд. Тэнгүүт л одоо яах вэ хөөгөө. Гэснэ нэрээ дэрчүүдээ баярын мэнд үргээд нэг доод болё л та. Зүгээр гоё маа зоолох байх гэдэг. Тэгэл яриа ихэссэн. Тэгсэн чил ямар дуу мөгөл хайгаад явж байсан чи баяр цэнгэл онжоогоо дуулах л та. Бүх мөрцөдөнгөө онжоод та хайртай тэр өдөр онжоод эргэн дурс тим чинь бол. Тэгэл эндээс ингээд тэр дуу дуулаад бид нар бичлэгээ хийгээд шууд ингээд зүгээр явцсан. Тэгээ яг ингээд таны сайн хэлдэг шиг яг миний хувьд бол ихрэн годог зүйл одоо ерөөсөө надаас өөрөөс нь л ихлэлтэй. Миний одоо явж байгаа амдирж байгаа эргэн тойрон орчин бүхэл газар бол миний эх орон учраас байга очноос эхэлж ил байга хуунаас эхэлж ил эх орон эхэлд юм болов гэж бодож байна. Тэгэлээ би зүг байж ажил эх орон минь зүг юм байх болов тий. Тэгээ гоёо тэгээд яг тэр онжо нарны жим кинон тоглоод бас гал сонөөчтэйгээ амдираа жил болоход бас л итэр маань бас л эх орныхоо ширхэг газрыгч аан төмрөөс хорон дээр нь бүтээн мосгож байгаа ширхэг бүтээн байгуулалтыг чи эх орны бүтээл учраас хамгаалах гэж бас ажилдаг амьдэрдэг. Тэргээр нэх бахархаж исэн. Тэгээ яг таны хэлдэг шиг одоо эх орны ер нь сэтвтэй болов даа гэж бодож байгаад би бас нэг хэлийн зэргүүдэд бас зориулсан нэг дуу хийсэн.
Тэг саяг өнгөрсөн баяраар гарах гээд яалч ч бас ганц нэг юм юм ингээд тавцаа чадсангүй. Тэг энэ дуугаас ирэх намар хөлийн цэргийн баяр болдсон шүү дээ. 10 сард 9 сард тэргээр бас билдэж байгаа даргаа даа гэд түр хойш нь тавчаа. Тэгэл баяж байгаа. За. Ер нь бол яг WhatsApp гээд энэ нэвтрүүлэг уран бүтээлчд сайн сайхан юу байна? Бүх уран бүтээлчд. За урд дуучин гэхгүй, жүжигч, бүжигч, циркч, одоо уран бүтээл, entertainment чиглэлийн хинч байж болно. А өшөө бас ер нь олон танигдсан өөрийнхөө хийсэн үйл хэрэгээр бүмдэ үнэлэгдсэн хинч нэвтрүүлэгт оролцож болно. Университетийн хүмүүсд оролцдог гэж хүмүүс эхэндээ нэг жаахан юу яасан шиг байна. Бид нар зөвхөн хамгийн ойрхон ресурстэй бид нарт нөөц юу байсан бэ гэвэл манай университ. Университетийн хүмүүсд маань ч ер нь тэр үед бас ингээд нэг хийж бүтээсэн зүйл нь тэр болгон төмөндөө бас хүрэхгүй тасалдчихсан цаг хугацаа байсан учраас тэр хүмүүсд маань ер нь хаана явна WhatsApp гэж нэг мэд мэдээ даа гэж энэ нэвтрүүлгийг ивлүүлсэн. Одоо бас олон сайхан улсууд үздэг болсон байна. Олон сайхан улсууд санал шүүмжлэлд хэлдэг болсон байна. Тэгэхээр бас энэ маань санал шүүмжлэл аль алиг нь давхар хүлээгээд авч байна гэж маань тэрээрээ л хүнд хүрч байна л гэсэн хүн үзэж байна л гэсэн. Тэгээ өнөөдөр бас одоо таны хүрч юм шиг маш их баярлаж байгаа. Нэгдүгээр, хоёрдугаар тач бас юниверсит бас түүхтэй. Юниверсит дүүхэн бас ганцдаг гэсэн. Байсаа байс. Тэгэхээр тэнийг бас иргэнд орсон. 2010 онд орсон анхных. Нэгдүгээр шатанда Брайт Амсын дуу дуулаалаа. Ариун эгчтэд 100% магтаалаа. Оо гоё ороо тэнцэл тэгэл гарч ирчихсэн. Хоёрдугаар шатанд ороод нэг пианотой тэгээ нэг гитартай Scorpion Sound гэх нэг Wind of Change гэдэг дуу дуулаа. Амар шүглдэл. Юу нь саалтчаа. Тэгээ саалтаад ихсэн чи тэндрээсээ сандраал. За энэ цаг ямар ч дуугаад бол дуусан чи байна. Авиат ариун нэгч шүүгч маань. Дуулалт бол дадчих юм нэ дөө тэгээд шүглэн жоохон саалтчаа. Би бол хөвдө тэнцэлгүй хасаас. Тэгээд 10 онд 2 дуу шатнаас гүш госуулж ялаад. За гамтлага. Тэг чи бас жүжигчин хүү учраас бас яг яах ерэн дууг дуулахтаа бас их өрхөн мэдрэмжтэй их тийм айтаахан дуулчд юм байна. Зүгээр их гоц гойд юм байсан уу гэвэл бас байгаагүй тий. Зүгээр энгийн ингээд нэг сайхан гитар тоглоод дуулчлаа. А алдаанууд бол байсан чи тэрийг мэдчихэж байгаа. Дээд өнгөнүүд дуу өөрөө дээрдсэн таналист тийм ээ. Тэгээ тэнд 2-3 алдаануудыг бол хийлээ. Миний хувьд бол эрэгчл маш сайн билдэж хагаад орж ирээсэ гэж хүсэж байна. Тэгээд энэ удаа тэнцэхгүй нэ. Тий. Тэгээд ер нь заад та би чи ер нь болоогүй аа гэл байж байгаа жагсаалт дараагийн шатуудыг хараад байсан. Дараагийн бас дугаараадыг дараагийн дараа оныхыг хараад байсан. Тэгж тэгж жагсаад 13 онд нахиваа. 13 онд нахаад ерэн дажгүй шүү яваал. Ерэн шүгчт маань ам сайттай явсараад хамгийн сүүлийн шатнд өнө хасагддаг шат. Тэр хүртлээр явлаа. Манай бид тухайд нэг цагдаа их тэмд ажилддаг байсан. Манай сургуулийнхан ч дэмжээл ерөөс ажиллаас чөлөөгөл бэлтгэл хийгээл их урамтай явж байгаа. Тэгэл хамгийн сүүлийн шатанд оролцоод дуугаа өргчөөл өнөг тайзан дээр хасагдах гал дүг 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 амар хэцүү. Тэгэл байжсэн чинь нөөг тухайд химбэлээ нэг өнгө тарьстай нэг залуу гитар тоглоод монголоор муухан ярьчдаг нэг залуу байсан шүү дээ. Химбэлээ? Нэг монгол клифтэн гэж залуу. Тийм тэр залуу бит хоёр үлдээл. Тэр нэг нь хасагдсан ш, нэг нь үлдэх гээл. Хойлоо урагшаа гараа зогсцсан. Дүг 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 дүг. Just to pop it on a lonely street.
or who would ever want to kill? Тэр universe best songs тэмцээний хоёр тэр шат хоёр шат явсан. За дараагийн удаараа дөрвөн шат явсан. Тэр тайз, тэр дуулалт хөгжимчтэй бэлдчихсэн. Шүүгчтэйс авчихсан тэр зөвлөгөө бол яг л ерөөсөө ингээд байж байгаа. Universe гэдэг тэмцээн миний хувьд бол хизээч салахгүй. Ахсуу би одоо яг энэ цаг мөчтөөс хан тулгаар бахархдаг. Уран бүтээч хүн гэдэг бол яг л ийм л байх ёстой гэж би анхлахыг хардаг. Уран бүтээлээрээ үргэлж одоо хүн болгоны хүсэл эрмэлзлийг хөглж өгдөг. Одоо цангасан сэтгэл байдаг бол тэр цангааг нь тайлж өгдөг, тийм ээ. Гиснээс хан тулгын маань хувь амьдрал одоо ямар хөө шатанда явна, яаж байна, хар гэр. Оо, шатанда гэж одоо яаж ямар шатаар зөвлөе гэдэг. Оо, хоёр дахь шатанда юм уу? Ямар ч зэн гэр бүлтэй болсон, олон жил тэгээд ганцаараа явсан. Тэгээд эхнэр хүүхдтэйгээ амьдарч байгаа гурлаа. Манай хүүхд одоо тун удахгүй хавар 3 нас хүрнэ. Манай хүүхд гэж ерөөсө өвлөө сэрэл дуулж эхэлдэг. Тэгэл аавад бол яава бүжиглийг айл. Тэр хүний аяасыг би ер нь бахгүй юм шиг байна. Гэр бүлийн хүн ямар ачмар гэж юм бэ? Манай хүн банкир мэрэгчлээ. За тэгэхээр ер нь бол 2019 он, 20 он, 21 он дэлхийн нийтэд бас нэг юм нэг зайшгүй мөрдөх, баримтлах шаардлагатай ёс зүйг үзүүлсэн юм он жилүүд өнгөрлөө л дөө. Одоо цар тахлын жилүүд гэж хэлэх юм уу да, тийм ээ. Тэгэхээр энэ үйл бол мэдээж уран бүтээлч хүн өөрөө бас өөрийгөө хөглөж, уран бүтээлээ өмшөөд сэнгэлж байсан л байх. Аа сая бол би сонслоо хилийн цэрэгт бас нэгэн сайхан одоо уран бүтээлийг хүлээлгэж өгөх гээд бэлдэж байгаа юм байна. Үүнээс гадна ер нь одоо бас энэ жилд төлөвлөсөн ямар уран бүтээл, ямар энтертайнмент чиглэлийн сонирхол чин ганц тулхт байна. За тэгээ өнгөрсөн өнөг саний яг тэр 20 цартай 2020 онд бас гайгүй 2-3 уран бүтээл гаргалаа. Өвлийн зураач гэдэг дуугаа шинжилэр. За намар болохоор намрын хонгор салхих гэдэг дууг яг зохиолч болсон албыасаа зөвшөөрлийг аваад дахин сэргээж дууллаа. За өнгөрсөн тэгээд 20 оны 6 сард их хөрсөн баяраар ээж нартаа зориулж ихийн алдар гэдэг дуугаа бас дуулж дүрсжүүлж ээж нартаа билэг болгож барьлаа. Тэгээ хажуугаар нь 5-6 сар удаа зүгээр байсан бас 20-20 гээд контент хийлээ. Аа 20 дуучны төчлөөд уран сайхан янз янз юм хуваалцаад гоё урайлаг гоё зөв одоо үгийг нийгэмдээ урайлаг болгож гаргаулаа. Тэгээд нэг нэг дуугийн гитартай дуулаад явсан. Энэ 20-20 контент байна. Тасралтгүй 20 өглөөний турш хүрээд бас хөөрхөн хандлтыг аваад хадагаар нь 18 сая хандлт авчихсан. Эндээ урамшаад тэгээд бас ингээд хажуугаар нь зүгээр байх 3 мөртөлөө хийлээ. Тэгээд 21 он гарангуутаа баярлаа гэдэг дуугаас дахин сэргээж студид бичүүлж акустик хөлбөр ардууллаа. За тэгээд одоо сайхнаас нөгөө өнгөрсөн жилийн хязгаар 22 контентоо энэ жил үргэлжлүүлж 21 21 гэж хийх гээ. 20 21 үү эсвэл 21 21 үү гэж хийх гээд. Тэгээд 20 онд 20 мөртөл олчихсан бол 21 онд 21 уран мөртөлчийг оролцуулаад тэгээд одоо яг төсөл мөслөө бичсэн бүх юм ойлцсан уран бүтээлчтэйгээ тохирцсан. Хамирт мэн залраач ээ гэдэг хүсэлтийг тавиад 21 уран бүтээлчт маань ерөнхийдөө баярлалаа ямар гоё юм бэ орё гэдэг хүсэлтэд өгцөн. Ингээд энэний ажилд 4 сарын одоо сүүлээр орох гээд дуулах дуучдынхаа дууг зөвхөн гитаруш хажуудаас нэмэлт 2-3 хөгжимтэй арай нэг гоё өргөн бүрэлдэхүүнээр тоглох гээд ерөнхийдөө бэлтгэл хийлээд нэг иймэрхүү юм амжуулах гал яваад л байна. Хандлагын яг үндсэн мэрэгжил ямар мэрэгжилтэй вэ? Миний үндсэн мэрэгжил шүтээсийг төгссөн. Экологийн инженер, үйлдвэрлэл орчин зүйн инженер гэдэг. Одоо тэгэл хөдөлмөр хамгаалыг, аюулгүй байдлын физик хиймдээр суурилсан мэрэгжилтэй тий. Тэгээ тэр мэрэгжил ер нь хандлагын амьдрал биелэлээ олох уу одоо? Одоо ер нь ямарваа нэгэн байдлаар тэнд үзэж сурсан зүйл өнөөдрийн амьдралд одоо нэмэр болж байгаа тийм зүйлс ер нь анзаардаг юм. Ай. Ур тий сонд байлаа. Тий сонд байлаа хэвчээ биш тэгээд. Хэрвээ яг нэг офс дээр суугаад одоо хөдөлмөр хамгаал аюулгүй байдал те. Аа, клог хуцаал тухайн нэг байгуул уул орохоо тэр явна гэвэл. За бас тэгээд нэг
ганц нэг юм өсөхөд явхалах. Гэтэ яалчгүй тэр лөө ингээд ямар ч байсан орох тийм нэг зам мөр ерөөсөл ингээхгүй байна л да. А харин энэ мэрэгжлийг эзэмших тэр шүтээ сурж явах хугацаанд харин надад маш гоё юмнуудыг өгсөн. Тэндээс би чинь оюутны байранд гитаранд нуугсгүй болж илаа. Шүтээ сурж явахтаа хамтлаг байгуулна зүтгээд хамтгаа байгуулж исэн. Тэгээ паб дээр ресторануудаар дуулж илаа. Тэгээ шүтээст байж явахтаа тэр энэ одоо шоу тэмцээний уралдаанд орж байлаа. Бат дээрлгээл янз янз орж байлаа. Ресторануудаар оройн цагаар дуулж илаа. Яалчгүй нэг мэрэгжлэрээ явахгүй маягт мэрэгжлээ сурч исэн хугацаанд маш гоё замуудыг надад ингэ нээгээд өгсөн. Аягүй бол хүмүүстэй холбоо танилцуул өгсөн. Тэдгэртэйгээ яг одоо ингэ байж байгаа. Тэгэхээр энэ мэрэгжлэр магадгүй ер нь ажиллахгүй л бах таа гэж. Гэхдээ тэгтээ бас ими яаж мэдхүү те. Ямар ч зүйл энэ соёл олон нийт энэ урлаг соёл энтертейнментийн талаар л ер нь төлөхөө явах юм шиг байна. Ер нь яг тийх бах. Би ч бас ер нь чи бүтээр яг энэ тал дээр бол бас ижилхэн биос төгссөн сургууль эзэмшсэн мэрэгжлээсээ бас л их хол хүнд яваа. Таны хамар мэрэгжил үү? Би ч нөгөө эдийн засагч. Ой. Эдийн засаг маркетер багхгүй юу? Оо зүг. Тэгээд ерөнхийдөө сургуулийн маань аян ном гарсан. Тэгээд бас сургуулаа төгссөн амжилттай яваа улсуудаас ингээд ярилцлага авч нэг бас ингээд цомрлог маягийн юм шиг тэрэн дээр надаас бас ярилцлага авлаа нэг. Тэгээд тэрэн дээр би ингэжээ хамгийн одоо би бол энэ сургуулийг төгссөн хамгийн ажил мэргэжилгүй хүн би байна. Яагаад өхтөрсөр энэ сургуулийг чинь төгссөн улсууд өнөөдөр Монголын банк санхүү хийгээд өнөөдөр Монголын бизнес маркетинг хүл чиглэл Монголын мандал лонстер гэж энэ одоо салбар болгонд манай сургуулийн бүтээгдэхүүнүүд үргэлж дээгүүрт явж байдаг тийм ээ. А гэтэл одоо ман мит бол яг үннийг хэлэхэд одоо ингээд эфист тийм ээ эфист цаваад өөрийнхөө одоо хоббигоор яг л өөрийнхөө хоббигоор тэгээ нэг үнэ хэлсэн үг гэдэг багхгүй. Өөрийнхөө хоббиг өөрийнхөө үндсэн ажил мэргэжил болгож түүгээр мөнгө олж амьдрдаг энэ улсууд бол гэхдээ амьдралын туршид одоо ажил хийгээгүй юм шиг явсаар тийм ээ амьдралаас жинхэнэ утгаараа кайф авч ингэж амьдрдгаа гэсэн нэг хүний би нэг ярилцлагыг уншижсэн багхгүй. Тэгээ тийм хүмүүсийн тоон чиг төр бол байгаль юм байна. Яста байгаа мэн. Тийм яг хоббигоор. Яста хоббигоор. Тийм. За баярлаа гиснээс баярлаа их сайхан дуу мэдэрч нэвтрүүлгийн төгсөлд баярлалаа дуугаа үзэгчдэд өргөх байх гэж найдаж байна. Баярлаа гиснээс энэ амьдралд хамгийн их баярлагдах зүйлээ бас энэ амьдралд хамгийн их сэтгэл дундар байдаг зүйлээ хуваалцаач. За баярлаа гэдэг үг бол мэдээж яг амьдралын нэг өнгөрөөсөн цаг хугацаа болгонд бол ингээл маш олон хүмүүс оож байгаа тий. Дээд сургуулаас эхлэх мөрийг багш нартаа за мэдээж дуу гэж юм багштай гэл яг надад анхлан зааж байсан. За тэгэл ингээл их сургууль орлоо манай ангийн багштай гэл салбар салбарын бүх хүмүүст бол баярлаа гэдэг бүгдэнд нь хэлмээр байна. За тэгэл хамтлаг байгуулахад маш ихээр дэмжижсэн манай хэд найзууд та баярлаа гэж байгаа юм. YouTube-д одоо анх бичлэг оруулж өгч намайг бас олон танилж миний би YouTube минийг мэддэггүй үзгээс биш аккаунт руугаа бичлэг хийж мэх наа цан тийм өрөөсө байхгүй тэгсэн чинь манай найз нь бичлэгч оруулж YouTube-ээр жоох ингий гэж тэгээ оруулж ирсэн тэр цагаас хойш яг л миний урлагийн яваа тэр YouTube дэх бичлэгийг жишээ нь одоо хүмүүс үзэж над руу хандаж албан байгууллагууд баяр маяг дээрээ дуулуулж ирсэн гэдэг юм. Тэр YouTube дэх бичлэгээс болоод одоо тэр MNB-гээс таны энэ бичлэгийг үзсэм аа гэдэг одоо Canon-ийн санал тавьсан гэдэг. Тэр YouTube дэх бичлэгийг үзээд манай ажлын хамт олон намайг тэр соёл олон гэж байсан хийгээч ээ гэж одоо цаглаг яг тань урьсан байдیں۔ Ингээл тэр найздаа шинэ баярлаа гэж хэлмээр байгаа юм. Зүрх сэтгэлийн өрөөдөл болсоо зүрлэшгүй чамбаа би хайртай зүрх сэтгэлийн өрөөдөл болсоо зүрлэшгүй чамбаа ингээл ажлын албан дээр гарсан цагдаа цолоо аваад актемд ажиллаж ирсэн манай тэгэл намайг дэмжижсэн тэр өдрлгүүдээс баярлаа гэмээр байгаа юм. Тэгэл хойштой гараад ирсэн. Тэгэл Canon-ийн хамт олондоо баярлаа гэдэг юм. Canon-аас гараад ирэхэд бас үлгэдэж яваад уран мөтел хий гэж намайг зориж болсон гайсын төгсөө ахта баярлаа. Одоо ч хүртэл боддог нэг одоо яахан сэтгэл дундар юм байна. Манай аав мөн одоо талигач гэмээрт байгаа тэгээд ойт мэсийн халдвартаас уцтаар хурдан ирээр яана заа нэг яг нэг балаа нэг ажилтаа явж таарад дуусгачаад очичихье гэж бодоод
ап нь гайгүй л үүтэй гэдэг. Тэгэл дуусгаад нойж автобуснаа цуугаал. Төгжрсээр юм байгаа л автобуснаа явж хахад амьсгал ураачлаа гэдэг. Тэгээ уулз чадаагүй байсан амар тийм нэг тохойд маш хэцүү болж исэн. Тэр мэн одоо л ер нь жоохон бодогдол их гондох. Уулзсан бол юу хэвсэн бол гэдгийг сонсчих байсан болов уу. Тэр мэл жоохон ингэж устаагаа. Үгүй тэгт. Тиймэрхүү зүйл ер нь бас нэг араасаа их сайхан уран бүтээлэг дагуулдаг гэж би боддог. Манай авч гитар их галшраад байсан. Тэгэл нэг манай ээж ойдлч юм. Тэгэл хаад нэг гэртээ н халанцаа орж ирэхээр ээжийг одоо тэг зөөлж гитар амраал. Долоовар хуруунда зүүний сорвтэг. Тэгж дуулдаг гэсэн. Тухайд сонин тэг аав гитар тоглоход хамгийн дургуун би байсан. Начирт юм а болооч. Амар сонин тэгдэг байсан. Хажим гэсэн чи одоо яг аавынхан тоглоддог байсан хөгжмөр. Ингээл хобитал ажилла болгочихвол тэр. Сонин шүү. Гэтэл одоо хан тулга хизэнээс дуулж хизэнээс хөгжимдөж хизэнээс яг урлагт дуртай болчихо. Хүүхэд насны цэцэрлэг 10 жилийн сургуулийг орхи. Орхи. Энэ бол ерөнхийдөө байдгийг хүүхдүүд тухайн үед бол мэдээж бүгд л дуулах, хөгжимдөх, бүжиглэх дур сонирхолтой байдаг тийм. Мэдээж бодол төлөвшөөд хийж бүтээх бас нэг насан дээр хүрсэн үед хүний бас нэг хийж байгаа зүйлдээ гаргаж байгаа сэтгэл өөрөө их илүү хүч чармаалтыг шаарддаг тэр үеэс нь онцлж ярил. 2007 онд Оддын ерд 3 үрдэг шоунд яг тэр үеэс ер нь за одоо яг тайзан дээр яах вэ, яах вэ, их вэ, шүүгчдээс хатуу үг сонсоол, өдөр шөнө үүр бэлтгэл дараал. Тэр үеэс ер нь тэгээд ер нь дуулах юм. Яг ингээл наан цан гэдэг зүйлтэй нь холбогдсон юм болов уу боддیں۔ Тэгэл тэрнээс хойш урамшаал ерөөсөө хаяагүй орхиогүй. Университ 2 удаа орж байгаа юм. За ахад нэг Авиасан Монголч хүрээ босрал ТВ-ийн хийсэн тэрэнд орж байгаа юм. За тэгээ хожим нь ерөөсөө цэрэг төсвийн цэргийн байгууллагад ажилладаг байсан ч гэсэн дуулах орхиогүй. Том том ресторан паабуудад яг л тайзан дээр гараад хүмүүс юм дуулаа л яваа лсэн. Тэгэд аль бие ёсоор яг дуулж эхэлсэн гэхлээр төрний таны хэлсэн нь манай кино. Кино маань зураг авалт эхлээд киноны дундуур явж хат яг энэ онжоо гэдэг дуу маань төрөөд. Тэгээд төгсөх зохиогоод би гитарын барай ингээд хойлоо балбаа сууж хахад дуу ерөнхийдөө төрөө. Тэгэл киноны хамт олондоо сонсоод хинээр дуулуулах үед хэлцэжээс чи төгсөх. Би шавара дүүгэрэд болуулмаар ингээд санал өгөл. Тэгээ киноны хамт олон дэмжиж байна окей гэд. Яг тэр үеэс ай уран бүтээл эхлэхэндээ гэж аймагаа хүлээж авч ирсэн. Тэгээд анхны студид анхны нонжо гэдэг дуугаа дуулах гэдэг студид ороход тестээ үнэхээр үнэ салганаатай. Төгсөх ах загнах болов яах вэ? Би дуулах чадах болов яах вэ гэдэг студид яг тэр хоолонд орох мөчөд яг ингээд надад хүрсэн. Нэг илдэв юм боддог тал тий. Яг тэр хоолонд орж исэн мөчөөс л дуулах гэдэг ажил маань эхэлсэн юм бол. Тэгээд 2014 оны 100 кино маань гарснаас хойш киноны дуу маань гарч тий. Киноны дундуур клипэн цэцэгдээд за ингэ хүмүүс төрснээс хойш уран бүтээлээ дуулж эхэлсэн юм болоо да. Тэр наад нэг шийртэй хөгжмө болооч гэдэг хөгжмөнтэй эзэнээс найзлаад хэзээ ч тохиолдсоч юм. Оюутны байранд шүтээсээ оюутны байранд амьдардаг багт. Тэгээ надад хамгийн анх нэг юм самар дээр би н оюутны байранд амьдарч хажуугаар нас нэг хөлөө мөлөө оюутны холбоо мөл айгүй итэхтэй. Тэгэхэд мөнгөө гэд нэг ихч надаас нэгдүгээр хөрс. Дээшээ гитар тоглоод ингээд манай оюутны клуб өрийн сууж ирсэн. Тэгээ очиж гитар тоглоо айгүй гой тоглоо дуудуулаа. Хөөх таа ч тоглоддог байсан юм уу гэж яриа өрийг хэлээ. Би барьж үзье гэж санаандгүй барайл ингэсэн чил мэдэхгүй. Би чам заагаад байвал тохиол. Тэгж юм дэрэг. Болох юм уу гэж тэгэл та гэв. Тэгээ шууд самбар дээр шохоо оройл хамгийн анх тэр нэг их хөрсийн хэлбэрл гэдэг дуу бичээд нарлаг хорвоод жаргаах бие гэх. Тэгэнгүүтээ дээр нэг код ин бичээд хажуу талд нь энэ кодыг барихад хуруу нуучин ийм ийм байрлалтай байна гэж бичэнгүүтээ. За барь гэ. Тэгээ би ингээ барайл гэсэн чил. Дажгүй. Оо хуруу мууд ингээд гайгүй эвлэрээд барайд энэ. Тэгсэн чил нөгөө ихч чи гайгүй юм биш тэгэл. Тэгээ тэр ихч надад хамгийн анх нь яг тэгээ самбар дээр юм тавьж өгөө. Тэгээ удаагүй тэр ихч сургуулийн наан цан болоод Америкт өгцөн. Тэгээ тэрнээсөө ширхэтэ би яг хоббитаа болмоор санагдаад тэгэл YouTube-тэ нөхрөлүүлэх гэсэн.
Тэгэл ойтны байранд ерөнхийдөө ер нь юм. Онтож онтож шүнжэнгөө юм нухаж нухаж өдөр нумтаал. Тэгэл өдөөс хойш нэг ганц нэг хичээл явж ирчээ. Ганцдаг гэдэг нь юм уу? Тэгэл ойн орчрол хоол хийж ичээл дахиад YouTube чихв зүгэл. Тэгэл энийг яасан. Тэгэл ерөөсөө хамтлаг дуучдын гоё гоё амьд тоглолтуудыг үзэл оо ингэж дуурд юм уу ингэж тоглолт юм уу тэгэл энэ чи хайж байгаа нь барай YouTube-с ганц нэг хичээлүүд үзэл үзэл тэгсээр хагаал нэг мэтгэд энэ байна одоо тэгэхээр эхнэр маань боллоо 2007 оноос тий аавда зур дуун зохиож янз бүрийн юм хийж исэн үгүй хийгээгүй байгаа юм амжаа бодож л яв бодож л яв эвэлдэггүй юм шүү гама а яг нэг эвэлэхгүй тэгээ би ч юу өсөө хүчил цуухаар нэг худлаа гинт гинт Би ч одоо бүр аавыгаа шүлэг үчээд ирэхдээ тэр шүлэг үчээд ингэж мэдээж хамгийн түрүүнд тэр гурван хүүгээсээ арай нэг урлаглаг нь биш шүү дээ. Тэгэхээр надад бас ингэж хамгийн түрүүнд үзүүлэх гээд өгнө. Би тэрийг нэг тоохгүй тий. Өөрөө нэг амир үчдэг юм шиг өөрөө хинээс эхэлж өөрөө хиннээс үргэлжилж яваагаа хүн чинь бас тэр үед мэддэг юм байна шүү дээ. Тэгэл тэр шүлгийнэг ийм үг оруулчихгүй дэч гэж дотроо чамлах шиг тийм энэ одоо энэ хуучны үгийг ингэж бичгээр энэ одоо нэг зохиолын дооны дээр үе юм гээл амар чамлал тийм гэтэл нөгөө нэг айхтар шүүгч чинь өөрөө амьдрал дээр хийсэн бүтээсэн юм гуйл байгаа байхгүй ухаанда 2016 тийм 16-нд миний хүний оронд дэвшсэн тэгэхэд л ерөөсө хамгийн дөрөнд л бодогддог юм Яг би бас бас уулзаж амжаагүй байхгүй юу? Ерөөсөө уулзаж амжаагүй. Уулзаад үгийн сонсчихсан бол бас өөрийгөө ингэж явах хэрэгтэй, тэгэж явах хэрэгтэй ч гэдэг юм. Гэхдээ заавал тэгэж яв, ингэж яв гэдэг зүйлийг захахаас илүүтэй бас нэг дэвшгээс нөмнөг уулцсан бол гэж хүн харамсдаг юм байлаа. Тийм учраас хамгийн түрүүнд л нэг сайхан дуу хий. Нэг сайхан шүлэг одоо авдан бичиж өгье гэж их бод их боддог юм байлаа. А гэхдээ тэр чинь эвлэлтлэх удаад юм байлаа. Ягаад өгөх төрөс зэрэг өөр дотор тухайн хүн ороод өөлж муулаад байгаа ч юм шиг тий. Өөрийн бичсэн зүйлийг их чамладаг, энэ арайчтай гэж бодогддог тийм л болчтг юм байлээ. Аа. Сайн уу? Тэгсэр нэ тухайд наа чин гал тий. Наа чин зохиол юм ийм тийм хууч нэ тэр. Сайн уу? За. Тэгэхээр ер нь бол сайхан аавуудын тухай ярих юм байна. Ээжүүдийн тухай яриад байгаа. Ээж тий. Өнөөдөр чамд бол бас нэг ээжийн олон сайхан дуу аг сурж исэн дуу мууч нь хүртэл гитар дээр тоглож сурж исэн дуу чинь хүртэл одоо бас ээжийн тухай л дуу багш юм тийм үү? Тэгэхээр ээжийгээ бас ярья. Дээ манай ээж чинь бас бүрэн дүнд болсон ээж биш мөртөө шууд Оросын албаны улсад юуруу аялалчны техникумд яваад тэгээ Орос улс төгсч ирэнгүүтээ шууд ерөөсөө л нийтийн аж ахуйд бас л үйлчлэгээний салбарт ойдл хийж ажлын гарга эхэлж ирсэн. Тэгээ манай ээж ойд тгийн хажуугаар бас тухайн үед тийм ятг матгий бас гашраад ятг тоглоддог байсан. Мандлын эдэрэг бол одоо тоглоно. Тэгээ тийм ятгийн чуулган муулг гэх тухайн үед л аймгийнхаа нэг хэмжээнд тийм тоглоддог байсан байгаа. Тэгээд ерөөсөө л манай ээж ойдл хийгээл нийтийн үйлчлэгээний аж ахуйд салбарт одоо ингээл бүр 46 жил ажилласан. Э манай хам бүл зургуула бүгдийн ерөөсөө л хувц захиалга засвар хийж, хүний хувцыг ойж, Монгол Европ хувц ойж. За тэгээд нэг уран мэтэж уснаас хойш миний тайзны гадуур өмсөх, дээл хувц, пальто, цамц, күртэг, пижак гэх мэтэрс миний ээж ойсон юмнууд их байгаа. Тэгээд ойдлыг л ерөөсөө л ингээд 46 жил хийсэн. Нийт үйлсгээний салбарт. Ийм хүн байдیں۔ Одоо Улаанбаатар хотод хамт байж байгаа. Аймгийнх гиснээс аль одоо Дорногов Дорногов говийнхан. Сайн. Дорногов-ын чинь одоо айхтар дуучд байдаг гэсэн ерөөсөө. А ер нь их дуучд бай. Дундговтой өрсөлтөө л юм шүү дээ. Миний хардаг, миний уулздаг, миний анзаардаг орчин та болгон ган тулгаар бас их гоё хурцлагдаж төгөлдөр болдог юм байна гэдгийг би Facebook гэж дагагчийн хувьд хардаг. Ер нь дуу хоор гэдэг өөрөө хүний дурсамжийг улам их төгөлдөр болгодог. Хүний тэр санаж, сэрэх, сэтгэх, босох, хийж бүтээх бүхэл үйл хэргийг ирчилж их хурцлж өгдөг юм байна. Тэгэхээр таны дуу хоор, таны дуулах тэр хүсэл эрмэлзэл, таны тэр очиж байгаа орчин нөлөөлж байгаа нөлөөлөл болгон ч нөөрэө бас их
сайхан байд юм байна гэж. Би өнөөдөр нэвтрүүлгийн зочноор таныг оролцсон гэсэн би хувьдаа маш их баяртай байсан шүү гэдэг. Энэ дахин хэлмээр. Нэвтрүүлэгт маань нэг удаа зочноор оролцоод тэгээд дахиад уулзахгүй юм биш. Мэдээж та хийж бүтээжл байх нөхцөл болгонд танаас шин зүйл ундарч гарах болгонд таны хийсэн бүтээсэн болгонд төмөн олон баярлах болгонд та бүхэн дахин уулзна гэдгийг би нэвтрүүлгийнхаа хөтлөгчийн хувьд танд дахин хэлмээр байна. Энэ удаад бол бидний цаг их хомсхон учраас цугсан ярилцахад их таатай байлаа. Цөөхөн хідэн одоо зангидсан үгс маань үзэгчдэд таашаалыг бэлгэсэн гэдэгт би итгэлтэй байна. Тэгээд таны баярлсан сэтгэл дуу хураар төмөн олонд хэрхэн хүрэх бол гэдгийг хүргэх юмсан гэж тэсэж ядчихэ. Болох уу? Welcome. Баярлаа гэдэг нэг сайхан дуу уран бүтээлийг дүү маань, уран бүтээлч ган тулга маань та бүхэнд өргөн барьж өнөөдрийн WhatsApp нэвтрүүлгийг өндөрлөх гэж байна. Бидэнтэй хамтаа сэрхэн үзэгч та бүхэндээ маш баярлалаа. Дараа дараагийн дугаараар эрхэм зочдтойгоо та бүхэнд эргэн уулзъя. WhatsApp нэвтрүүлгийн төрөөд өндөрлөлөө. Та бүхэн сайн амарцгаагаараа. Баярлалаа. Зүрх сэтгэлээ мөрөөдөл болсон. Өнөөдрийг авчирсан
өдөр бүрээ дурсын баярлаа хязгааргүй алсаа хүсэл мөрөөдлийг харуулсанд чинь баярлаа гэрэлтэх нар сар одоо баярлаж Boynigilhat hamt tavasand chin bayrala andirla chamt tsag khugtsag itgej belgilsind chin bayrala khair badigt bayrala All right.